За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ ESN Lexor байна. За би та бүхэнд өнөөдөр AFK History нэвтрүүлгийнхаа 3 дахь дугаарыг бүрэхэд ийг бэлэн болсон байна. За би та бүхэндээ өмнөх дугаартаа за тоглоомын жанруудын үүг эцэг болох шүүтер төрлийн талаар дэлгэрэнгүй тайлбарыг өргөсөн бол за өнөөдөр мэдээж RPG буюу Role Play Gaming төрлийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг өргөх болно. RPG бол видео тоглоомын төрөл дундаа хамгийн өргөн цар хүрээтэй видео тоглоомын төрөл бөгөөд за яг аль тоглоомыг RPG буюу Role Play Gaming гэдгийг таахад тун хэцүү байдаг. За Wikipedia сайт дээр RPG-г за тоглогч ямар нэгэн дүрийн удирдлагыг гарт авч за мөн тэр дүрээ хөгжүүлдэг за мөн яг иймэрхүү хөгжил агуулдаг зэрэг тоглоомуудыг RPG тоглоомоо гэж нэрлсэн байдаг. За тэгээ бодоод үзэнгүүт баг ихэх тоглоом RPG төрлийн тоглоом байх магадлал өндөртэй болж байгаа. За тэгвэл би та бүхэндээ энийг дэлгэрэнгүй тайлбарлсан AFK History зурлынхаа энэ дугаарыг бүрхэд хэлэн болсон байна. Өчрөлөгтэйгээ цугуугаарай. Анхны олны үртэл болсон RPG бол 1974 оны Dungeons and Dragons юм. Гэхдээ энэ тоглоом нь видео тоглоом биш байлаа. Найзууд тойрч суугаад үзэг цаас бариад заавар түүх агуулсан ном уншаад тоглодог байв. Тоглоомн дээр RPG видео тоглоомд байдаг суурь механикууд нь байсан бөгөөд шидтэн, дайчин, босогч зэрэг төрлүүдээс дүрээ сонгоод даалгавар биелүүлж, зоос туршлага олж чадвараа сайжруулдаг. За мөн сонголт хийж өөрийн болон бусдын хувь заяаг өөрчлөх боломжтой байжээ. Харин 1975 онд PDP-10 mainframe компьютер дээр хамгийн анхны RPG Dungeons нэртэйгээр гарч байв. Энэ нь бас л зөгнөлт ертөнцид өрнөх текстэн дээр суурилсан RPG байсан байна. Үүний дараагаар 80-аад онд үүнтэй төстэй Dungeon Crawler төрлийн тоглоом за мөн Rogue зэрэг текстэн дээр суурилсан RPG тоглоомууд гарв. Персонал компьютерүүд дээр RPG 80-аад оноос эхлээд гарч эхэллээ. Эхний загварууд мөн л адилхан экшн багтай текстэн дээр суурилсан Temple of Abshai, Odyssey, The Complete Adventure, Akalabeth, World of Doom зэрэг тоглоомууд байлаа. 1990-ад он хүртэл энэ хэвээрээ явж байгаад шинэ арвны эхнээс Blizzard болон Interplay Entertainment 3D хэмжээст тоглоомуудаараа RPG тоглоомын жанрыг шинчилсэн байдаг. Baldur's Gate, Icewind Dale, Diablo гэх зэрэг тоглоомууд гарлаа. Энэ үеэр RPG тоглоомын маш том франчайз хүртэл нээлттэй хийв. Энэ нь Fallout 1 болон Fallout 2 байлаа. The one who is waiting for you. Харилцсан яриа болон сонголтууд дээр суурилан тоглоом болон түүний ертөнцийн маш том өөрчлөлтийг үзүүлдэг тоглогчдод ихээр сайшаагдсан тоглоом болжээ. Учир нь энэ үеийн RPG-ууд дийлэнх нь бүгжний эзэн шиг фантази ертөнцид байдаг байсан бол Fallout бидний ертөнцид цөмийн дайн гараад Vault Tech-ийн хорогдох байранд хэдэн жил амьдарч байгаад гарч ирсэн дүрийн тухай өгүүлдэг ажээ. Тоглоом нь хүний морал, этик, философийн хүнд асуудлуудыг тоглогчид тавих ба улс төр, нийгэм, эдийн засгийн асуудлуудыг хүртэл хөнддөг байна. Ингээд маш шинэлэг санаа болж дорхоно. Тоглогч шүүмжлэгчдээс өндөр үнэлгээ авлаа. RPG нь өнөөдрийг хүртэл шин төхөөрөмжүүдийн хүчин чаддыг даган зогсолтгүйгээр хөгжиж байна. RPG тоглоомууд юугаараа онцлог вэ? 1-р хүрээлэн буу орчин. Тоглоомын мап нь өөрингөө сонирхолтой асуудлуудтай, за мөн харилцсан яриатай NPC буюу нарийн кодлсон ботуудаар дүүрсэн байдаг. Яг л бодит амьдрал шиг мапын булан бүрт хийх юмтай амьд байдал биднийг өгдөг. Жишээ нь Fallout 4 тоглоом 111 мянган харилцсан яриа хийх боломжтой ба map нь 15679 км квадрат байдаг байна. Хоёрдугаарт сонголтууд. Тоглоомууд яг л ном шиг зохиолоодагаа явддаг бол RPG тоглоомууд чөлөөтэй байдгаараа онцлог. Хүссэн газараа хрен хэсүүчлэхээс гадна даалгавруудаа олон янзаар биелүүлж маш олон сонголт хийн тэрнээсээ хамаарч олон өөр төгсгөл харах боломжтой байдаг.
Энэ нь тоглогчдын тоглосон тоглоомоо ахин тоглох сонирхлыг нь төрүүлдэг байна. Witcher 3 тоглоом гэхэд 36 өөр төгсгөлтэй байдаг ба Undertale ч модол 93 төгсгөлтэй гэх мэтчлэн байдаг. 3 дугаарт даалгаврууд. RPG тоглоомууд main quest-ээс гадна тоглож болох side quest-үүд мөн эдэл багтдаг байна. Энэ нь map-ын дээр байгаа NPC-нүүдийн өгдөг биелүүлчих болох биелүүлэхгүй ч байх боломжтой даалгавруудыг хэлдэг байна. RPG-ийн хорхойтнууд main quest-тэй хаяад хэдэн 10 цагийг side quest-тэй зарцуулах тохиолдол бас их байдаг. Skyrim тоглоомын side quest-үүд жимс цуглуулахаас эхлээд луутай тулалдах хүртэл олон янзын 270 гаруй side quest-үүд бий байдаг байна. 4-дүгээрт дүр хөгжүүлэлт. Эхлэгтэй царай зүс, өндөр нам, гарал ухсаа гээд бүгдийг нь өөрөө сонгоод эхлэн Dark Souls 3 тоглоом эхэндж сонгох боломжтой 10 класстай. Класс бүр нь өөрийн сул болон давуу талтай байдаг. Ингээд бүтээсэн дүрээ тоглоомын ертөнцид амьдруулж, даалгаврууд биелүүлэн, туршлага болон мөнгө цуглуулж, зэвсэг, чадвар гээд юмнуудаа сайжруулах боломжтой нь тоглогчдыг донтулж, ахин дахин тоглоом руугаа буцаж ороход хүргэдэг байна. Тэгэхээр RPG-ийн өөрийн гэсэн дүрээ тоглоомын ертөнцид амьдруулж, сонголтоо өөрөө хүсснээрээ хийж, түүнээсээ хамаарат иргэн тойрны бусад дүрүүдтэй нөлөөлж, ертөнцийн өөрчлөлт оруулж чаддаг тоглоомыг хэлдэг байх. Ийм ч учраас тоглоомын ертөнцид тоглогчд тасаж өөрөө тэнд амьдраад байгаа юм шиг санагдаж тоглоомд илүү шимтэй ордог байна. За тэгэл дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн онцлох RPG тоглоомуудын тухай ярилцъя. Fallout. Bethesda компани бол RPG тоглоомын загалмайлсан эцэг юм. Fallout, Elder Scrolls гэх RPG-ийн гол хоёр цувралыг бүтээдгээрээ алдартай. Бидний түүх нь 1950 онд Хүйтэн дайн эд хүчээ авч нэгдсэн улсын иргэд хизээ цөмийн бөмбөг бидэн дээр унах тухай бодож шүнж 50 унтуул чаддаггүй байлаа. Гэсэн ч цөмийн дайн болоогүй харин Fallout-ийн ертөнцид байгалийн нөөц эрс хомсдож цөмийн дайн болдог байна. Ингээд Vault Tech компани гаргасан нуувчудад засгийн газраас сонгогдсон хүмүүс амьдарч 100 орчим жилийн дараа гарч ирнэ. Тоглоом нь юугаараа онцлог вэ гэвэл ихэнх RPG тоглоомууд фантаз буюу бүгжний эзэн шиг луу, идшид, эльф, чөтгөр шулам гардаг байсан бол Fallout тоглоом нь шинжлэх ухааны зөгнөлт ба үйл явдал нь хүний философи, улс төрийн философиар тургуурласан байдаг. Тоглоом бүр дээр маш олон янзын бүлэгмүүд байдаг ба тоглогч өөрийн философитой тохирсондоо орон за тэдний даалгавруудыг хийж өөр өөр төгсгөл гаргаж болдгоороо онцлог байна. Тоглоом нь ах гарахтаа стереотипыг эвдэж чадсан. За энэ нь Мария бол сайн дүр, Боузер бол муу дүр гэдэг шиг тоглоомууд сайн тал, муу тал гэж байдаг бол Fallout-д сайн муугийн ялгаа маш бага. Энэ зохиолыг нь сонирхолтой болгож тоглогчдыг татдаг байна. Witcher өмнө нь дурдсанчлан фэнтези бол RPG тоглоомуудын барьж авах дуртай хамгийн гоё юм. CD Projekt Red Witcher за тэгвэл тэднээс юугаараа ялгардаг вэ? Тоглоомын зохиолоос илүү тоглоомын environmental design нь маш сайн. Witcher тоглоом үнэхээр том маптай ба за тэр мапны бүхэл хэсэг нь амьд мэдрэмжийг төрүүлдэг. За энэ тэндгүй даалгавруу таны хүлээж байдаг ба эмгэнд хайруулын тавгийг нь олж өгөхөөс үлгэрийн амьд тусдах хүртэлх бүх төрлийн даалгаврууд байдаг байна. RPG тоглоомууд хэвчлэн алддаг зүйл бол gameplay mechanic. Жишээ татвал Elder Scrolls цуврал тоглоом өндрөр үнэлэгдэг боловч combat mechanic нь үнэхээр цаг үеэсээ хоцорсон бас амархан байдаг. Тэгвэл Witcher-ийн хувьд action нь тоглоход илүү сонирхолтой, замун тоглогчийг сорьсон байдалтай тоглоом байдаг. Ингээд харуул Witcher бол 9 зүйл нь бүрдсэн сул талгүй тоглоом болж таарж байгаа юм. Mass Effect. Mass Effect-ийн 22 дугаар зууны сансрын багийн тухай гарна. Mass Effect тоглоомыг гарч байх үед сансрын шинжлэх ухааны зөгнөлт тоглоомууд ихэвчлэн шүүтер төрлийнх байсан байна. Гэтэл EA сансар төрнөх RPG тоглоомыг гаргасан нь тоглоом сонирхчдийн хүсэд байсныг нь өгсөн хэрэг болов. Mass Effect тоглоомыг нэг үгээр илэрхийлвэл дөрүүд, тоглоомын дуу оруулалт, жүжиглэлт нь Hollywood-ийн төвшнийх гэхэд болно. Энэ дээр нэмээд бүх дүрүүд нь яг л жинхэнэ хүн шиг өөрсдийн гэсэн үзэл бодолтой, асуудалтай, за тэгээ тоглогч тэр дүрүүдтэйгээ харилцаж, сонголт хийж тэдний хувь заяанд нөлөөлж чаддгаараа алдартай тоглоом байдаг байна. За ийм ч учраас тоглогчид RPG тоглоомонд илүү дуртай болдог. За ягаад тэгэхээр учир нь тоглогч тэр тоглоомондоо өөрийн дүрээр орж, за тэндээ амьдрдэг нь
тоглогчид илүү таатай санагддаг байна. Та бүхэндээ AFK History зурлын 3 дугаар дугаарыг инх өргөлээ. Та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Нэвтрүүлгүүдээ та бүхэн PSN буюу Premier Sports Hub болон ESN-ийн YouTube channel-аар хүлээ авч үзээрэй. ESN өөр үз.